Би маш олон хүмүүсийг босгосон шүү дээ. Яг үнэндээ. Үнэхээр хүнд бол нэг тийм бизнес хийхэд мөнгө хэрэггүй байт юм дөө. Тэр хүн туршлага нь байдаг. Тэр хүн чадвар нь байдаг. Тэр хүн зах зээл нь байдаг. Тэр хүнд ганцхан итгэл нь байдаггүй байхгүй. Сэтгэл нь унтарцсан байдаг байхгүй. Гэтэл тэр хүсэл эрмэлзэл нь унтарцсан хүнтэй ямар ч мөнгө нь байгаад, ямар ч зах зээл нь байгаад тэр хүн яг үнэндээ юу ч хийж чадахгүй. Амьдрал ингээд л хаагдаж байгаа юм шиг. Тэгээ юугаа ч мэдэхгүй, ойлгохгүй байгаа юм шиг ойлголтуудын үеэс миний коучингийн шавь нар бол бараг бүгд тийм зүйлээс босч ирсэн. Би бол хүнд итгэл өгөх мэргэжилтэн. Дотор байгаа тэр дотоод ертөнцийнх нь итгэл нь байхгүй болсон байдаг. Коуч хүн бол тэрийг нь л босгож ирдэг. Энэ сургалт бол тэр яаж тэр эерэг сэтгэл хөдлөлийг ажиллуулдаг. Яаж тэр хүсэл эрмэлзлийг ажиллуулдаг гэдэг зүйлийг заадаг сургалт. Бүх юмыг ойлгох шиг боллоо гэж. Мэдлэг тэгж цэгцэрдэг байхгүй. Тэгж байж хүнд үнэхээр хүний амьдралд тус дэмээ өгдөг.